Hey, hi guys. Тэгээ энэ нөхөр бичлэгтээ татан мөрөт би чи одоо comeback хийж орж иж байна ёо. Энэ ус юу болцсон юм бэ? Уурсан юм уу? Би уулын засуулсан ч за яг. Би уул нь одоо ингээд шантраад YouTube хийхээ бараг больё дөө гэж бодож ирсэн. Гээгүй тэгэхээр арай 86 хүрчээд YouTube болино гэж юу? Үгүй шүү. 100K хүрэхийн төлөө гэж бодож илээ. Одоо тэгээд мэн чин уулан талхтай нэг бичлэг хийх байх нэг хэзээ нэг өдөр шүү. Ер нь бол байнга уул руу гарахгүй. Yes. Ууланд хэзээ нэг өдөр алхдаг бичлэг хийн. Яг хөө тэрвэхэн тэмдэг уул байдаг. Та тэр хотлаа guys. Тэр нэг уул байгаа юм. Тэр уул руу нэг оройхон тийшээ нөө маргааш юм уу бүтэн сайн өдөр орж магадгүй шүү за. Би хэзээ нэгэн өдөр алхаж магадгүй гэсэн. А тэгээд энэ видео бараг энэ хүрээд дуусгах бай дөө. За тэгээд ер нь байгаль орчин гоё юм уу гоё. Дулаарсан гоё юм уу. Ойрын хэдэн хоног хичээлдээ явсаар байгаа нэг сүүлд нэг short видео оруулсан. Та нар тэрийг үзсэн л байх. Тэр бичлэгээ би гэхдээ оруулсан. За. Тэрэн дээр бараг comeback хийсэн дээ. Одоо би цагаан болол гэдэг. Тэр бичлэгийг би хар болол гэсэн. За тэгээд энэхүү бичлэг дээр like and sub. Like дараад sub аа заавал дарцгаа guys. Please. Please. Удахгүй ми чи 100 хүрлээ. 86 sub хүрсэн байлээ. Sub subscribe дарсан 86 хүндээ бүгдэнд нь баярлалаа. За тэгээд like sub дарцгаарай. Bye.